Энэ нэг бороо. Hi, Буцаамын YouTube channel тавтамаарай л өнөөдөр 12 сарын 24 би найз ах руугаа явж Christmas тэмдэглэхэд гэрээхэнд нь авсан бэлгэнүүдээ боож бэлдээд байж гин. Энэ болохоор аавд нь авсан вискиний мөс олон дахин ашиглаж болдог. Тэгээ энэ болохоор snack-ны 2 хүрхэн хос тавг, ээж нь ногоон өнгөн дуртай гэсэн болохоор энийг сонгосон. Тэгээ бэлгэнүүдээ боож бэлдээд ачаагаа ер нь бол өмнөх өдөр нь бэлдсэн байсан болохоор яар сандрах юм байгаагүй. Гэхдээ саяны харуулсан амар ширүүн бороонд яаж гарч явна гэж бодод байж гин. Тэгээ бэлгэнүүдээ боогоод нэг иймэрхүү болсон байна. Тэгээ метронд суудсан. Би метро гэж яриад байгаа л чинь трейн шүү за. Тэгээд Риминигээс Равена руу трейнер нэг цаг орчим яваад тэгээд тэндээсээ манай найз их чинь намайг машинтайгаа ирж аваад цаашаа хахад 2 цаг гаруй машинаар явхаага. Тэгээд Равенагийн трейн стейшн дээр ирсэн ч гэсэн ширүүн бороо ерөөсө зогсоогүй орсоорлээсэн. Тэгээ би нэг халуун кофе авчингаа хичээг нь хүлээгээд бичлэгээ үргэлжлүүлж байна. Тэгээ миний очих байгаа хот болохоор Arezzo гээд Тоскан мужийн хот байгаа. Тэгээд жижиг хот ч гэсэндээ аюул олон гоё түүхэн дурсгалт газруудтай үзэж харах юм ихтэй болохоор тэгээ их чинь нэрсэн бит хоёр хурдны замаар явж байна. Тэгээ манай найзын гэрийнхэн маань жоохон хөвтгөө болохоор Christmas-ыг мэдээж тийм өргөн тэмдэглэхгүй. Гэхдээ ямар ч байсан Итали Christmas уур амьсгал ямар хөө гэдгийг та нарт харуулъя. Сая 2 цаг машинаар яваад ирсэн. Тэгээд одоо манай найз өрөөдөлтэй яг бүгдийг харуулж болох хэсгээс амтгүй байна. Тэгтээ өөрчлөсөн одоо ингээд Christmas тэмдэглэх юм байна. I'm so happy, also so excited because this is my first time to officially celebrate the Christmas the country. Because the Mongolians don't celebrate Christmas, we only celebrate New Year. So, I'm so excited. Ачаануудаа тавьчаад жоохон амарч агаад буцаж гараад ийм гэрлэн чимэглэлээр ирсэн Christmas-д зориулсан. Тэгээ манай Италийн цоглолоорээ бидний нэг сурдаг Rimini гэдэг тийм гэрлэн чимэглэлийг аяга голоод идэгс ахгүй юу. Тэгээд би болохоор why are you judging гэдэг өмнөх жилийнхаас хамаагүй гоё болсон биш гэдсэн чинь яг хотод нэрээд яагаад голоод байсан юм нь ойлгосон. Тэгээд юм хөрхөн хүслээ бичиж хийдэг хайрцаг байсан тэнд бид нэр хүслээ бичиж хийгээд тэгээд дотоор нь жоохон алхаад гэрлэн чимэглэлүүд үзсэн. Тэгээд Arezzo болохоор ийм өнөд чулуу, jewelry, алт мөнгөний дэлээр аяг алдартай хот юм нэлээ. Италида ер нь бас дэлхийд ч гэсэндээ алт мөнгөний дэлхийн бизнес эрхэлдэг хүмүүс болол Arezzo аяг сайн мэддэг юм лээ. Тэгээд хотынхын төв талбай дээр ийм гоё гэрлэн чимэглэл бас гарсан байсан. Мэдээж Европт ирэх юм бол тухайн хотынхоо алдартай сүмүүдээр заавал
зочилж үзэх хэрэгтэй. Хэдийгээр Christian биш байсан ч гэсэн яагаад гэвэл дундад зууны үеэс авчулсан хамгийн одоо дурсгалт түүхэн барилгуудын нэг байдаг учраас за тэгээ Christmas бол мэдээж Christian хүмүүсийн тэмдэглэдэг баяр. Ерөнхийдөө бол Есүсийн төрсөн өдрийг тэмдэглэдэг. Тэгээ тийм болохоор сүм дотор бол ийм Есүстэй холбоотой үзэсгэлэнгүүд бэлдсэн байсан. Энэ болохоор Итали хамгийн алдартай машин Panda гэдэг нэртэй. Тэгээ энэ болохоор олд цаг өрнө. Тэгээ бас хамгийн үнэтэй машинуудын нэг. Тэгээ энэ болохоор бүгд ийм лааны дэлгүүр байсан. Тэгээд найзтайгаа найзах ихтэй бид 3 гадуур алхалтаа дуусгаад оройныхоо л идсэн. Eva, vuoi? Mi piace parmigiano. Parmigiano, ok. Vuoi? Passami il cuoricino da lì, tanto è il primo. Così non mi alzo. Grazie, Bibi. Tieni. Энэ миний Christmas-ийн бэлэг, манай найз надад юм хөөрхөн бэлэг өгсөн. Тэгээ энэ болохоор хичээн өгсөн бэлэг. Бас Эва гэд миний нэртэй. Thank you. Оройны олонд амар гоё зутан шүлэгдсэн. Тэгээд хоолныхаа дараа бидэд бэлгээ солилцож аваад энэ Love Actually гээд Christmas-тай холбоотой гоё романтик кино үзсэн. Тэгээд нэлээ олон жилийн өмнө үзчихсэн бараг юу болдгийг мартсан байсан. Утсан ч аягүй гоёсэн. Тэгээ манай найз юм хоёр хөөрхөн мууртай. Эхний өдөр ингээд дуусч байна. Өнөөдөр болохоор яг 12 сарын 25-ны өдөр. Одоо ингээд нүрээ бодоод төсөө янзлцсан. Тэгээд найзынхаа гэрийнхэн хамт дотроо олоод тэгэхээр явах тийм яг Christmas lunch. Тэгээд манай Италиас Лорензо байна. Та нар өмнөх миний влог дээрээс Лорензо харж байсан байх. Тэгээд энэ Christmas-аар намайг гэртээ орсон. Thank you, Lorenzo, if you're watching this video, inviting me. Тэгээд бид хэд гэрээсээ гараад машинтай нэг ойролцоогоор 20 минут орчим явсан. Тэгээд Лорензогийн аав ээжийнхэн таньдаг хүмүүсийн ресторанд бараг сарын өмнө захиалга өгсөн байсан. Тэгээд энэ болохоор юм өөрсдийн гэсэн эдлэн газартай маш гоё локал ресторан байсан. Тэгээд арайц бол яалтчгүй аюугаа ногоон хот юм хэлээ. No, leva vicino no. Che palle. Эцдүүд нь өднөөсөө эхэлжүүлж аваад ер нь маш гоё, маш урт бас өдрийн хоол идсэн байгаа. Тэгээд хэрвээ та нар сонирхож байвал би Instagram дээрээ Италичууд 7-8 курс хоол иддэг тухай reel оруулсан байгаа. Сонирхоод үзээрэй. Тэгэртээ Harry Potter-ийн ихний ангийг үзэж дуусгаад ер нь бол 25-ны өдөр ингээд дууссан байгаа. Одоо л гарч тохиолох тийм өглөөнийхөө цаг утсан. Тэгээд Италид ер нь бол хоол идчихэд заавал гарч жоохон алхалт хийдэг. Тэгээд одоо найзтай хамт жоохон хотын дуур алхах тийм. Тэгээд алхаж байгаа замаар үлээ. Энэ болохоор хотын дуур цэцэрлэг юм байна. Өнөөдөр 12 сарын 26-нд тийм гоё ямар шиг л юм. Very green city. Баярлалаа. Энэ тийм газрууд амарсан байгаа гэсэн хүмүүс ингээл
Гүүгээл явтын 26-ныхаа өдөр нь болохоор бид нар ер нь гэртээ амарсан. Тэгээд оройн нь ээжний битал үндэсний шүл хийж өгсөн. Тэгээд орой олныхаа дараа алхаад аавынхаар нь зочилсон байгаа. Тэгээд манай найзын аавынх нь болохоор ийм бүр 15 дугаар зууны үед баригдсан нэлээд эртний ийм барилга байсан. Тэгээд бүр улсын тусгай хамгаалтанд тавьсан юм билээ. Тэгээ хэрвээ ямар нэг юм өөрчилж, шинжилж, засвар хийхээр бол заавал улсаас зөвшөөрөл авах хэрэгтэй юм билээ. Тэгээ бүх энэ сүнээр, тавилга, тэгэл цонхны хаалт бүх юм нь яг анх баригдчихсанараа юм хадгалагдаж үлдсэн юм билээ. Тэгээ Италичууд ер нь бол ийм суурин иргэншилтэй хүмүүс байсан учраас яг бүх энэ гоё зүйлсүүдээ яг байгаагаар нь хадгалж авч үлдэж чадсан. Шаттай хүмүүс гэж ер нь бол бодож байна. Тэгээд аавынх нь гэр нь бол бараг энэ музейд ийм хөрөнгө оруулалт хийж болохоор маш гоё ийм эртний барилга байсан. Тэгээд энэ орой бидэд бас гоё кино үзээд ил гал дээр хөөсөн чихээр ийцэн байгаа. Probably deserves a little bit more consideration rather than having joints like you drooling over. Sod off, mate. What, you were dead? That's amazing. Болохоор pastry гэж Италийн болттой үйлдвэрийн шоколад газар ирсэн байна. Chocolate cream, peanut. Warm. Индийгийн шоколад. Тэгээд pastry гэж шоколадны үйлдвэр нь болохоор 1960 оноос ер нь үйл ажиллагаа эхлээд тэгээд яг компани болж 1982 онд үүсгэн байгуулагдсан юм билээ. Тэгээд ер нь зөвхөн Италид ч биш олон улсад ч ихсэн алдартай олон улсын шоколадны аваартаас шагнал өртөж исэн. Яг энэ Тоскан мужийн Арезzo хотоос гаралтай ийм брэнд юм билээ. Тэгээд хамгийн онцлог юм гэх юм бол яг artisanal гар аргаар хийдэг шоколад гэдгээр алдартай. Тэгээ энэ харагдаж байгаа юм болохоор Pandoro болон Panettone байна. Италичуудын баяр хөслөөрөө заавал идэх ёстой ийм bakery байгаа. Янз бүрийн амтлагатай иддэм билээ. Италичуудын ер нь өглөөний цайндаа бол маш тийм sweet breakfast байнга иддэг. Тэгээд бид энэ Arezzo хотын салбар дээр нь кофе шоптой байсан болохоор кофе уугаад шоколад хөдөлж аваад гарсан байгаа. Итали нэрээ яг кофе шопын менюн дээр бол американо гэж байдаггүй. Италичууд өөрсдөө яг эспрессо шот юм уу эсвэл капучино их уудаг. Тэгээд хэрвээ Италид ирээд американо уудаг хүмүүс ахам бол зүгээр касан дээр нь очиод американо гэж захиалах юм бол ийм эспрессо шоттой тэгээд хажууд нь зүгээр юм халуун устай өгдөг байгаа. Өдрийн хоолнд энэ зампони гэд Итали хоол идсэн хамаатай. Тэгээ би болохоор өдөр тутамдаа нэг хамаа хийдэдэг болохоор миний удаа юу хүнд хоол исэн. Тэгээ хоолныхаа дараа ахиж гарч алхахаар шийдээд энэ Arezzo хотын Marse эдлийн дэлгүүр дээр ирсэн. Тэгээ яагаад энэ дэлгүүр дээр ирсэн бэ гэвэл энэ харагдаж байгаа хөрхэн жижиг түлхүүрний осорнууд энэ болохоор энэ арсны үйлдвэр нь илүү гарсан материалуудаар ийм хөрхэн түлхүүрийн осор хийдэг. Тэг бүгд арсан болохоор айгүй олон жил ингээд хэрэгжилж болт юм лээ. Манай найз бас өөрөө хэрэгэлдэг. Тэгээ би харж агаад ер нь дараа нь Италиг дурсахаар гэж бодоод өөртөө бас нэгийг авсан байгаа.
Тэгээ маш олон сонголттой хөр хэлбэр төрстайсэн гэсэн Италиан пиццагаар алдартай, арседлээр алдартай хэмжээтэй энийг сонгосон. Тэгээ нэг нь 15 евро болж байсан. Тэгээ бид хоёр худалдаа авалтаа дуусгаад эхний өдөр ирэхэд халтайсан Christmas market руу ахаад ирсэн байгаа. Аталхаар by Christmas market дээр ирсэн байна. Амлтууд болохоор амар хүнтэй. Spices. Энэ удаагийн хайлаар Арезzo хотын үзэж харах ёстой бүх гоё газруудаар нь зочилж чадсан гэж бодож байна. Одоо харагдаж байгаа энэ үзэсгэлэн болохоор Арезzo хотын хамгийн чухал гэсэн 6 одоо түүхэн барилгыг модорын макет болгож хийсэн юм билээ. Бүх дотор зохион байгуулалттай нь хамт энэ нөгөө бие дааж ганцаараа хийсэн. Тэгээд бүх энэ нарийн деталлуудыг нь гараараа хийсэн. Тэгээ зөвхөн нэг энэ макетыг хийхин тулд 1 жилээс 1 жил 6 сарын хооронд хугацаа зарцуулсан гэсэн. Тэгээд Christmas-ийн үеэр их жуулчид ирдэг, хүн ихтэй байдаг учраас ер нь хотынхоо үзүүлж харуулах ёстой бүх гоё хэсгүүдийг ингэж үзэсгэлэн болгож тавьсан нь таалагдсан. Тэгээ энэ харагдаж байгаа тамга тэмдгүүд болохоор бас Арезzo хотын хамгийн анхны одоо оршин суугч гэр бүлүүдийн тамга тэмдэг гэсэн. Тэгээд хүн ам нь одоо хэсэг тусам энийгээ болсон юм илээ. Тэгээд харж байгаачлаа ер нь бол гудамж дүүрэн хүнтэй айгу завгүй хот болцсон байсан. Ингийн үед ерөөсөө юм байдгүй юм билээ. Тэгээд энэ харагдаж байгаа барилга болохоор бас аюу гой сонирхолтой комплекс байсан. Бартай, ресторантай, тэгээд дэлгүүртэй, тэгээд бас exhibition areaтай байсан. Sugar гэдэг нэртэй. Тэгээд хичнээн одоо хувийн эзэмшилч гэсэндээ exhibition areaтай болохоор бас юм дундад зууны үеэс авч үлдсэн мозаик байсныгаа орчин үеийн барилгатайгаа хослуулаад ийм гоё үзэсгэлэнгийн хэсэг гаргацсан байсан нь бас таалагдсан. This is all mosaic. За тэгээд ер нь бол хотын төвд гудамж талбайд бол жуулчдын үзэж харж болох ёстой бүхэл гоё үзэсгэлэнгүүдийг гаргасан байсан. Энэ гэхэд бас юм болоор гэрийн чимэглэл авшуурны юм үзэсгэлэн байсан. Тэгээд хичнээн жижиг хотч гэсэндээ үзүүлж харуулах зүйл маш ихтэй. Тэгээд манай найзын гэрийнхэн ч гэсэндээ хотынхоо өнцөг тохой булан бүрийн одоо түүх соёлыг мэддэг. Тэгээд надад бүгдийг тайлбарлаж өгөөд явсан нь маш гоё дэмтэй байсан. Тэгээд Арезzo хотод Life is Beautiful гэдэг манай ээжийн маань үзэх зуртай кинонуудын нэг энэ хотод зураг авалтаа хийсэн юм байлээ.
Тэгээд ер нь Christmas-ийн үеэр хэрвээ Европт ирж байгаа бол Christmas market-ууд мэдээж overpriced. Тийм болохоор одоо сүвнэр, жижиг сажиг зүйл авахаар бол зүгээр энгийн дэлгүүрээс аваад харин Christmas market-ыг зүгээр хоол хүнс ч юм уу халуун вайн авч яваад явал тохиромжтой санагдсан. Тэгээ энэ өдөр хамгийн сүүлийн өдөр байсан болохоор бараг 20,000 алхалт хийсэн байсан. Тэгээ хамгийн сүүлийн өдрийн арай хоол pesto pasta идэх чинь. Тэгээд тавган дээр эхлээд оливын тос pesto соусаа хийж агаад дээр нь ингээд пастага халуунаар нь хийдэг. Италичууд гомонгоороос хүүт усан цойдоггүй. Тэгээд шууд тавган дээр ингээд дутгаад идэх хэрэгтэй байдığım бэлээ. Би болохоор өмнө нь савнд нь шууд дутгачтай байсан. Тэгээд тавган дээрээ соусаа хутгаад дээрээс нь пармижано ч юм уу бэлсэлгээ цацаад идэх хэрэгтэй байдığım билээ. Тэгээ маргааш нь болоод найз маань ихч бит хоёрыг машинаар буцаж хүргэж ирсэн. Thank you Bianca for long driving. Тэгээд энэ хүртэл миний бичлэгтэй хамт байсанд баярлалаа. Баяртай. Хэрвээ таалагдсан бол юу ихэ мэдж байгаа. Тэгээд дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай.